гишүүдийнхээ өнөөдрийн амраа болон айлтрыг. Тэгэхээр нийслэлийн эрхцүүлэн байдлын тухай хууль орж ирж байна. Хэлцэх хэсгийг нь бид өнөөдөр шийдчих واخ гэж би ингэж ойлгож байна. Хэлцэх нь зүйтэй, энүүнийг дэмжих ёстой гэж ойлгож байгаа. Зүгээр яг хэлцэх явцтан бол яриахаар зүйлүүд олон байгаад байгаа гэдгийг ойлгомжтой. Нийслэл гэдэг маань өөрөө ер нь ямархуу үзэл баримтлалтай том хот байх юм бэ? Нийгэм соёл төр мэдээлэл технологи инновац шингэсэн байдлаараа ямархуу хот байх юм гэдэг юм аа илүү харж байж энэ хязгаарлагдмал орон зай дотроо яаж энэ аж ахуй эдийн засаг нийгэм соёлынхоо бүхий л харилцааг зөв зохицуулж явах юм гэдэг юм аа төрөвтэй бодох ёстой болов уу гэж би бол бодоод байдаг. Энэ талаас анхаарах ёстой. Засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль 22 оны 1 сарын 1-ээс эхлээд мөрдөгдөнө. Энэ хууль мөрдөгдөхөөр бас нийслэлээс чадамжийн жоохон сулруулах болов уу гэж би ойлгоод байгаа. Аж ахуй нэгжийн орлогын албан татвар аймаг орон нутгууд руугаа шилжиж байгаа. Өнөөдөр ерөөсөн Улаанбаатар хотын харь яалттай баахан аж ахуй нэгжүүд орон нутагт үйл ажиллагаа явуулаад бүртгэлийн дагаад бүтээгдэхүүн үйлдвэрлэлийнх нь хэмжээч тэр татвар төлөөсүүдэнч тэр бүгд улсын төвлөрсөн төсөв нийслэлийн төсөв рүүгээ явж орж хаад байгаа ийм зүйл бий. Энэ задарч таарна. Энэ орон нутгууд бас чимээгүй сууж байгаа бүх юм аа дээш нөхчхөл байдаг юм гэж байхгүй. Тийм учраас энүүн дээр тодорхой хэмжээний задарлууд үүсээд явна гэж би ингэж ойлгож байгаа. Хоёр дахь зүйл Улаанбаатар хот бас өөрийнхөө хэдийн хязгаар дотроо асуудал юмнуудаан ярих ёстой. Дагуул хот, хаяа хотуудын тухай асуудал яриад эхлэхээр зэрэгцэн амьдарч байгаа засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжүүдтэйгээ яаж зохицож амьдрах юм бэ гэдэг асуудал бий. Одоо олон жил яригдж байгаа нэг зүйл бол энэ шин нисгэтрийг дагуулсан шин хот үүнийг Улаанбаатарын дагуул хот байхаар анхаарал хандуулах гэ хүсэл илэрхийлээд байгаа явдлууд би энүүнийг бас за боцрол шүү жижигдэн боцрол шүү нэмэлт юм надад. Тэгэхээр энэнийг бас тухайн орон нутгууд нь зүгээр тавиад туучихгүй байхаа. Энэ үндсэн хуулиар бас тодорхой харилцааг нь зохицуулагдчихсан, нэгжийнхээ хуулиар зохицуулагдсан ийм харилцаатай. Тийм учраас энэ дээр нэлээд тийм ойлголцлын гэдэг юм уу бас эрхцүүний зөв зохицуулалтууд хийх тал дээр анхаарах ёстой. Ер нь төсөлд орж хаад байгаа зүйлийг чинь харахаар зэрэг бол ер нь л эдлбэр газартай. Тэгээд энэ Улаанбаатарынхаа харьяаны байж болохоор ийм дагуу сотууд бий болохоор томьёологдож орж хаад байгаа мөн гэж харагдаад байгаа. Энүүн дээр би бас нэлээд нарийн тодруулга юмнууд аммаар байна. Өөрийнхөө нутаг дэвсгэр дээр хийж амжуулж боломгүй аж ахуй зохион байгуулалтын харилцаануудаа бусад засаг захиргааны нэгжүүд дээр хийлгэж түүгээрээ хангах тухай асуудал руу бид явах ёстой. Хүнсний хангамж итрийг бол Улаанбаатар өөрөө дийлэнхийн шийдэх гээд оролдоно бүтэхгүй. Энэ бол аймгийн орон нутгуудын нутаг дэвсгэр дээр хийгдэж тэр нэгжүүдийг харин Найндру. За бодцоргол гүшүүн би санал хэллээ гэж бодож байна. Тэгээд таны хэлсэн зүйлүүд төр бид нар мэдээж аливаа одоо зэрэгцэн оршиж байгаа одоо энэ аймаг нийслэлүүд бол хоорондоо бас харилцсан юм шүтэлцээтэй явдаг. Зах зээлийн хөвдөж төр ер нь хөгжлийн хөвдөж төр. Тийм учраас нийс Улаанбаатар хот бол Төв аймгийн одоо энэ эдлбэр газар нутагт эгүүр бас манай Улаанбаатар хоттой холбоотой олон одоо ача эргэлтээс ихсүүлээд одоо бизнес эдийн засгийн харилцаанууд одоо явдаг. Үүнтэй уялдаа тэр хот тосгон болон одоо бусад нийслэл хотын тэр эдлбэр газруудтай газартай холбоотой асуудал төр бол энэ хуулийг хэлцэх явцтай бол саналуудаа бас солилцоод ер нь бол Төв аймаггүйгээр хот оршихгүй, хотгүйгээр Төв аймаг оршихгүй гэдэг ийм шүтэлцээгээр бол цааштай бол одоо бий бол явчвал одоо болно гэж бодож байгаа. Энд ойлголцлын зөрүү саналуудаа бас хилээд яг ажлын хэсэгт байгуулад ингээд явчихад бол хорондоо ярилцаа явчих болно гэж бодож байна. Мэдээж ярилцах асуудал бол зөндөө байгаа. Ялангуяа Төв аймагт байгаа. Ойлголцох асуудал. Дагуул хотоос ихсүүлээд. За. За одоо тогмын дор чинь